Ерөнхий боловсролын мэрэгжлийн болон техникийн боловсролын дээд боловсролын энийг олгодог, энийг сургадаг багшийн хөгжлийг дэмжих тухай асуудал энэ хуулийн одоо гол ноён нуур болов уу гэж ингэж бодож байгаа юм. За тэгэхээр зэрэг одоо багшийн сургуулаа дэмжсэн юм энд яг юу байна? Монгол Улсын багшийн сургууль одоо 4-5 жил сураад сургалтын хөтөлбөрийг хангаад одоо заах арга заалгаад багшийн ёс зүй мас зүй сурч сурч гараад ирэхээр зэрэг өөр сургууль төгссөн нөхөр дахиуччоо тэр албан бус боловсрол энэ төр гэсэн юмар нэг сертификат аваад тэгээ багшилчих юм бол багшийн сургуулийн ачаад бүгд л юу байх юм? Тэгвэл багш болохын шаардлага юу байх юм? Ямар ч хамаагүй сургууль төгсч ил тэгээ нэг багшийн сертификат аваад багшилчул багшилчих болно шүү гэсэн ийм хамтлаг руу орвол яах вэ? Энийг юу гэж бодож чинь? Хоёр дахь нь үндсэн гадаад хэл гэж ямар юм бэ? Туслах гадаад хэл гэж ямар юм бэ? Монголчууд заавал бүгдээ англи хэл сурах албатай юм уу? Тэгээ одоо та нар баяулгад яах юм? Үндсэн гадаад хэл чинь монгол хэл байна гэж хэлэх юм уу? Эсвэл одоо англи хэлээр монголчууд бүгд ярьдаг болох учраас одоо үндсэн гадаад хэл чинь англи хэл байна гэх юм уу? Энэ хэл тагт сэтгэлгээ явуулдаг шүү дээ. Энэ хүүхдүүдийн чинь сэтгэлгээ хар багасаа ингээд харьжчихжээ шүү дээ. Монгол хүн биш болно шүү дээ. Тэр хэлээр дамжуулж бүх одоо өв соёл, зан заншил тэр хүн гэдэг үндсэн суурь авдаг. Юу ярэ нэгдүгээр ингээсэн зан, гуравдугаар ингээсэн зан гэдэг юм яриад байна. Энийг нь хэлээд тааж. Энэ өмчийн бүх хэлбэр байж болно, ашигын төлөө байж болно, ашигын төлөө бус байж болно, холимог өмчтэй байж болно гэж юу оруулж ирээд байгаа юм бэ? Энэ үндсэн хуулийн чи 16-гийн 7-д Монгол хүн бүр сурч боловсрох эрхтэй бүх нийтийн ерөнхий боловсролыг үнд хэлбэргүй болгоно гэж байгаа үсттэй. Тэгээ энэ ерөнхий боловсролоор ашиг хийгээд байх нь тэгээд одоо зөв юм уу? Ийм байдлаар тэгээ бид нар одоо ингээд мөнгө төлж чадчихсан тэр одоо ашигын төлөө хувийн сургуульд ор мөнгө төлж чадахгүй нь одоо тэгээд захийнхаа хувийн сургуульд ор гэх юм уу? Ийм эсвэл одоо тэр холимогт нь дунд зэрэг нь холимог сургуульд ор гэх юм уу? Дөрөвдөх нь энэ эндоментийн сан гэж ямар юм бэ гэдэм бэ? Сургуулийн байгууллагад иргэн аж ахуйн нэгжээс ашиг хүртэх зорилгоор шилжүүлсэн хөрөнгө их үүсвэрүүдийг өгнө. Яаж өгөх? Энэ чинь шашны байгууллагад л юм өгдөө мэлэн шүү дээ. Тэгээ шашны байгууллага санд авах гэдэг юм. Ашигын бус зориулттай гэдэг мөнгө чинь шашны байгууллагаас л гардаг юм билээ шүү дээ. Тэгээ одоо бид чинь шилэн данстай болцсон шүү дээ. Эцэг эхчүүд яаж энэ чинь ашигын бус зориулттай гэж та нарт өгөх юм бэ? Тэгээ энийг хадгална гэн өсгөн гэн цаашд бий болох орлого өгөөжийг нэмэгдүүлнэ гэн энийхээ тодорхой хэсгийг сургалтынхаа үйл ажиллагаанд чиглүүлнэ гэн энэ чинь нэг санхүүгийн бохир механизац болцох юм биш үү? Механизм болчих юм биш үү? Энэ асуудлууд дээр нь хариулт өгөөд тааж. За дамжны хөш хөрлөн. Монголын дамжны хөш. За өмчийн хэлбэртэй холбоотой асуулт асууж байна. Өмчийн хэлбэр дээр бол Монгол улс төрөн хэлсэн. За бид бол үндсэн хуулиараа бүх төрлийн өмчийг зөвшөөрдөг юм уу саа. Арчилсан улсаа. Хувийн өмч байна. Төрийн өмч байна. Төр хов хамтарсан өмч байж болно л гэсэн үг. Олон улсын хөрөнгө оруулалттай бас байж болно л гэсэн үг. Одоогоор бол ерөөсөө төр хов гэдэг одоо хоёр чиглэлд л яваад байгаа. Тэгэхээр бид нэр энэ өмчийн хэлбэрийн хувьд бол арчилсан зарчмынхаа хүрээнд хөрөнгө оруулалт боломжийг энэ салбарт татаж оруулж ирэх ёстой. Тэгжээж бид шийднэ. Дараачийн асуудал бол энэ заавал төр одоо үнгүй сургана гэдэг зарчим байгаад байхад хувийн сургууль байх ямар хэрэгтэй юм бэ гэд байна. Төр дангаараа боловсролыг тэр жигт нь авч явдаг улсуудын татварыг та нар нэг хараатахаараа. Герман, Финланд 40 орчим хувийн татвартай байгаа. Тэгвэл бүгдээрээ төр бүгдийг нь хийя гэд шийдэж болно. Тэгвэл тэгээ татвараа л нэмэх болно доо. Орлогоо л нэмэх болно, төсвийнхөө орлогыг нэмэх болно. Ингээл одоо төр өөрөө үүрээ явъя. Ийм шийдэл байна бид нарт. А одоо бол бид нарт эдийн засгийн тийм боломж алга. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол суурь зарчмын хувьд бид нар арчилсан ус учраас хувийн хөвчлийг хориглох ямар ч боломж байхгүй. За хоёрдугаар заавал англи хэл гэж. Заавал орос хэл үзээд ирж болсон юм да. Дэлхийн нийтийн эдийн засгийн бас харилцааны
бүхэл хэл англи хэл дээр явж байна. Шинжлэх ухааны бүх хэл англи хэл дээр явж байна. Монгол залуучууд дэлхийд өрсөлдөх хэрэгтэй байна. Бид нэр олон улсын том сургуулиудад тэнцсэн байгаа хүүхдүүдийг хүүхдүүдээр бахархаал бүгдээрээ шуугдаг мөртлөөсөө яагаад тэн тэнцэж байгааг нь харах хэрэгтэй байхгүй юу? Англи хэлтэй уулзраас тэнцээд байгаа маа. Тийм учраас бид англи хэлийг зайлшгүй оруулж ирж байгаа. Бусад хэлийг үзэх нь нээлттэй шүү. Инхан болон гэж шүү. Бусад хэл нээлттэй. Бүх төрлийн хэлийг үзэж болно. А үндсэн хэл нь л англи хэл байх юм а гэж. Үндсэн гэдэг нь хамгийн түрүүнд аль хэлийг төрийн бодлогоор дэмжиж явуулах юм бэ л гэсэн санаа. За, эндаументийн сан бол одоо та жоохон буруу ойлголттой багш. Эндаументийн сан гэдэг бол жишээ нь бидний мэддэг Харвардын их сургууль 30 тэрбум долларын одоо их сургуулийн сан байна. За, миний төгссөн Канадын Бриш Колумби их сургууль 3 тэрбум долларын санхүүжилттэй байна. Дэлхийн бүх томоохон шилдэг их сургуулиуд бүгдээрээ хөгжлийн самтай байгаа маа. Энэ одоо сан юм. Иргэн аж ахуй нэгж байгууллагууд судалгаа шинжилгээг хамтарч хийх, боловсролыг дэмжих зорилгын хүрээнд санлуу мөнгө хийдгээ. Энэ эндаументийн сан бол ихтэй сургуульд хамаатай заалт юм аа. Энэ санд орж ирсэн хөрөнгөөс үүссэн ашхаар сургууль өөрийнхөө эрдэм шинжилгээ судалгааны зардлыг санхүүжүүлдэг ирэх хэмжээг бид нар нээж өгөх ёстой. Бид нар олон улсынхаа зарчмаар явах ёстой гэдэг энэ зарчмаар л ерөнхий утгаар энд орж ирж байгаа. Дээд боловсролын хууль удахгүй орж ирнэ. Энэ хуулинд тодорхой заагдаад одоо зохицуултууд нь хийгдээд явахаар ингэж явж байгаа маа. Асуулт хариулт одоо тэнцвэл юм.